Баярлалаа Social Line үргэлжилсээр байна. Яг одоо 12 цаг болж байна. Харин бид таныг Central Tower-ын гадаа хүлээж байна. За тэндээс нэг хүн ирж байна да. Мөн үү биш үү? За сайн байна уу? За өдрийн мэнд хүргэе. За та нарын screenshot-ыг харж болох вэ? Энэ таны screenshot үү те? За. Та бүхний өмнө United Group-ээс бэлдсэн бэлэг өмнө тань байна. Тэгээ хүссэн бэлгээ одоо сонгоод авч болно. Нэг нэг бэлгээ. United Group-ийн энэхүү бэлгийн карт. За мөн энэ бэлгийн бөмбөлгийг танд гардуулж өгч байгаа юм. За баярлалаа. United Group-ийн баярлалаа энэ бэлгийг танд гардуулъя. За. Бэлгийн карт авсан байна. Шинэ дугаар. Шинэ дугаар авлаа. За. За дугаар авчих уу. За баярлалаа. Энэхүү завшааныг ашиглаад та хэн нэгэнд баярлалаа гэдэг үгийг чин сэтгэлээсээ хэлээч гэж хүсэж байна. За одоо ээжтэй баярлалаа гэж хэлье. За гэр бүлийнхаа таньдаа маш их баярлалаа гэж хэлье. За танд баярлалаа. Аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Яа би нэг авъя. За баяртай. За ахын дөө одоо энэ завшааныг ашиглаад хэн нэгэнд чин сэтгэлээсээ баярлалаа гэдэг үгийг хэлээч гэж хүсэж байна. Хүнд хэлмээр байна? Би юу? Ааха. Ээжтэй. Ээжтэй. Төрүүлж өгсөнд нь баярлалаа. Хамгийн сайтай найз Баскада үргэлж хамт байдаг. Баян тусалж дэмждэг. Баярлалаа. Хайртай шүү гэж хэлье. Аав ээжтэй баярлалаа. Өдөр одоо өсгөж хүмүүжүүлсэнд баярлалаа гэж. Тэгэлгүй яах вэ? Хүмүүсээ аль болох баярлаа гэдэг үгийг олон хүнд хэлж байгаарай. Энэ үг бол жирийн нэг үг биш. Хүнийг аз жаргалтай болгодог хүчирхэг үг юм. Unitel-ийн хэрэглэгчдэд баярлалаа.